найзуудаа. Энэ Монгол саад гэдэг чинь одоо хэрэглэгч бидэндээ зориулж хийсэн мөн хэрэглэхэд хялбар ойлгомжтой сайхан хэд юм аа. За тэгээд лизингээр авч болно бас. Лизингээр үү? Тий. Орон нутгийн сувгууд, төлбөртэй сувгууд гэд зөндөө юм нэмэгдсэн байгаа. Сайхан хэд дээ. Ой. Шинэ хөрөнгө худалдан гарлаа. Айл өрх бүрт ад чарлинг. Монголсат Networks. Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн цочноор Улсын хурлын гишүүн, инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Нимосрийн учрал оролцож байна. Нимосрийн учрал Улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Их засаг их сургуулийг эрх зүйч мөрөгчлөөр төгссөн Монгол улсын боловсролын их сургуульд түүхийн ухааны мастер, Оросын улбооны улсын шинжлэх ухааны академийн Сибирийн салбарт түүхийн ухааны докторийн зэрэг хамгаалсан. 2010-2016 онд Royal Academy, Royal Олон улсын их сургуулийн үүсгэн байгуулагч ерөнхий захирал, 2012-2016 онд Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, 2016 оноос Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байна. Олон улсын парламентын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Монгол Ардын намын удирдах зөвлөлийн гишүүн, мэдээлэл харилцаа холбооны үндэсний ассоциацийн ерөнхийлөгчийн сонгуульт ажилтай. За сайн байна уу та? За сайн байна. За нэгдүгээр нэлээд удаан завсарлаад, эмчилүүлээд, буцаад ажилдаа ороод, маш идэвхтэй ажиллаж яваад баярлаж байна, талархаж байна, баяр хүргэе. Саяхан эдийн засгийн байнгын хороон дээр хилэлцүүлэг явагдсан. Тэрэн дээр таны ажлын ахтад ажиллаж байгаа ажлын хэсэг байгаа 5 хуулийн нийлбэр тийм ээ. Энэ дээр ажил тэр их сонин 5 хуулийн тухай бид өнөөдөр илүү тодруулж яримаар байна. Тэгэд тэрнээсээ өмнө яагаад энэ хууль өөрөө хэрэгтэй вэ гэдгийг илүү тодруулж яримаар байна. За 1990 оноос одоо зах зээл шилжсэн цаг үеийг санхуулаад бид нар одоо органик олон хуулиудыг боловсрууллаа. Хууль өөрөө боловсруулагдаа батлагддаг эргээд хэрэгжилт чинь бидний амьдрал мэдрэгдэхгүй байна гэдэг ийм шүүмжлүүдийг бол иргэдийн зүгээс байнга тавьдаг. Үе үеийн засгийн газар цахим шилжилт хийн, төрийн үйлчлэгийг цахимжуулна, ил тод болгоно, хурдан шуурхаа болгоно. За ингээд төр нь иргэдтэй нээлттэй хүрдэг. Эргээд төр өөртөө байгаа мэдээллийг иргэдээсээ нэхгүй болно гэдэг юм зорилтыг тавьдаг. Гэтэл яг гудамжинд явж байхад тэр мэдрэгдэж нүгүү гэхээр эргэлзээт. Жишээ нь замын цагтаа машин барай явж байгаа жолоочийг зогсоогод ингээд нэг пост машин барайд регистрийн дугаарыг хийгээд тэр хүний торгуулж ирсэн юм уу, жолоодох эрхтэй юм уу гэх бүх мэдээлэл нь авчдаг мөртлөө дахиад иргэний мөрөөр гаргаад ир. А мартцсан байх юм бол торгодог. Тэгэхээр цаасан баримт, цахим баримт ч өөрөө яг нотлог баримт болох юм уу? Хэдийгээр бид нэр технологийн дэвшлиг ашиглаж байгаа ч яг нөгөө хуулийн дээрээ засгийн газрын тогтоол, сайдын тушаал, журмууд дээрээ заавал одоо цаасан баримт нэхэх ийм одоо зохицуултууд байдаг учраас нөгөө цахим шилжилт хийхин тулд зөвхөн технологийн шинжил хийхээс илүүтэйгээр хууль эрх зүйн шинжил өөрөө илүү давмгай төвшөнд яригдж бай цахим шинжил явуулдаг юм байна гэдгийг дэлхийн одоо цахим шилжилтийг өндөр түвшинд зохион байгуулж байгаа орнуудаас бол бид харлаа л да. Өнгөрсөн парламентын үед за Уян Эрдэнэ сайдыг хэрэглэхийн дараа байхад бид Эстонд очиж ажилласан. Ингээ Монголын засгийн газар Эстоны e-governance акимтай хамтраад цахим засаглалын чиглэлээр зөвлөх үйлчилгээ аваад ингээд манай улсад бол цахим энэ засаглалын хөтөлбөрөө илүү өндөр түвшинд авч үзье. Хууль эрх зүйн шинжилгээ хий. Дээрээс нь технологийн хувьд нөө Эстонд хэрэгэлдэг яг тэр X-Road гэдэг зарчмаар цахим шилжилтэд хий гэдэг энэ одоо санаачлахыг ажил хэрэг болгоод засгийн газрын зүгээс бол энэ ийм Монголиа гэдэг шинэ платформ нээгээд нэг цонхор дамжуулаад төрийн үйлчлэгийг гар утснаас авах, интернетээр авах ийм боломжийг бол одоо олгоод эхлээд ингэ явж байна. А өнгөрсөн хугацаанд бол маш их олдтууд бол биднэрт байсан. Жишээ нь Алтай уугийн даргаийн ерөнхий сайдаар ажиллаж байх үед, сайхан бэлэг ерөнхий сайд байх үед гээд энэ үеэс ахуулаад
энэ хур систем, нэвтрэлтийн дан систем гэж одоо яригчаа. Дээрэс нь одоо энэ төрийн үйлчлэгийн иргэдэд үйлчлүүлдэг төц машин. Гэт ийм сайн дэвшлүүд бол нилээдгүй бол гарч хэрэгжиж үсэн. Хур нь бол өөрөө төрийн үйлчлэгийн нэгдсэн систем. Төрийн бүх үйлчлэгийг хураасаа татаад мэдээллүүдийг нь авдаг. Хурдан шуурхай үйлчлэгийг үзүүлдэг. Нэгсэнд бол төр өөрт байгаа мэдээллийг иргэдээсээ нэхэхгүй байдлаа. Одоо жишээ нь үйл хөдлөлийн гэрчлэгээ авлаа гэхэд иргэний үнэлгээний хана баталгаа натраатар батлуулаад төрөө дэргээ цонх цонхны хооронд иргэдэггүй л гэж юм хүнд сүртэл үсгэдэг. Тэгэхээр төр өөрт энэ бүх мэдээлэл чинь байхад яагаад аа заавал иргэдээсээ тэр мэдээллийг нэхэд байгаа юм бэ гэдэг ийм асуудлууд үл яригдсэн. Ийм сайн дэвшлүүдийг нь үргэлжлүүлээ гэдэг бас энэ зөв шийдвэрийг гаргаад засгийн газрын зүрхс ийм Монголиа одоо ингэ хэрэгжээд эхэлж байна. Хурыг үргэлжлүүлж байгаа ийм Монголиа дан гэдэг нь дан гэдэг нь нэвтрэлтийн систем. Одоо Google дээр бид нар чинь нэг пассворд ашиглаад одоо Google-аар дамжаад бүх зүйл рүүгээ нэвтрэдэгтэй. Яг тэнтэй адилхан дан гэдэг нь нэвтрэлтийн систем болвол өөрөө нэг кодоор дамжуулаад одоо төрөө одоо тэр банкныхаа өөрийн тэр хуугны бүх мэдээлэл рүүгээ нэг кодоор нэвтрэх юм. Нэвтрэлтийн систем хур нь болохоор нөгөө төрийн 181 үйлчлэгээ одоо бол тэнд төвлөрсөн. Тэр 181 үйлчлэгийг одоо тэнд байршуулсан байна гэсэн үг. Тэгээд одоо би хаанаас ч одоо очиод иргэн өөр ямар нэг үйлчлэгээ авлаа гэхэд тэр хур системээс өөр толгойдоо мэдээлэл нь татагдаа үздэг. А ингээд энэ үйлчлэгийн яваад эхлэхээр нэг юм цонхон төвлөрөх ёстой юм байна. Манай улсны E-Mongolia гэж юм платформтой болоод E-Mongolia-гаар дамжаад энэ үйлчлэгийг цахимжих ёстой юм байна гэж ингэж одоо засгийн газар амжилттай үйл ажиллагаа хэрэгжүүлж байна л да. Тэгээ мэдээж тэргүүлэх чиглэлтэй өөрөө энэ цахим шилжилтийг мэдээллийн технологи бол хөгжлийн бас хурдсуур юм байна гэдгийг нэлээд бас анхаарлын төвд авч ажиллаж байна. Тэгээ ингээд технологийн хувь шинжил яваад одоо ингэ үргэлжлүүлээд амжилтанд бас бүрэн хүрэх юм үгүй л үгүй юм байна. Тэгэхээр хууль эрх зүйн орчны шинжилгээ заавал хийх ёстой. Тэгэд их хурлаар бид бол өмнө